Замаа цана таагийн нүдэн мэдээг өргөн шинжилгээний технологийн сургуулийн механик дэвэн сургуулийн дэвэн механикийн дэвэн алхагч зааж байна. Өнөөдөр би таагийн төрийн зааж буй нийтийн цохон бүтээлтэх хичээлийн хүрээнд лекцийг хэрхэн цохон байгуулж байгаа талаарх өргөн туршлага олцъя. Инженерийн боловсролд CD технологийг нэвтрүүлэх үйл ажиллагаа шинжилгээний технологийн сургууль дээр маш өргөн хүрээтэй цохон байгуулагдаж манай багш нар өөрсдийн мэдлийн мэдээлэлд дэвшлэх сургалтанд бол хамгаалж ирсэн. Тэгэхээр энэ үйлсааны бүрээнд мэдрэлт болон хичээлүүдийн сорилцсон үр дүн тодорхойлж тухайн одоо хичээлүүдийн хөтөлбөр болох хоёрдын толгох мэдлэг бол ур чадварыг зөв тодорхойлж түүнд хүрэх хана замуудыг бол нэрвчлэн одоо тогтоож өгсөн. Тэгэхээр энэ эдний одоо сургах арга барилыг нь туршлагыг бол бид нэн сургалтын хүрээнд бол заавуурч үзсэн. За миний хичээл зааж буй Ханы зэн цохон бүтээлтэх хичээлийн хүрээнд бол энэ хүү хичээлийн лаборатори болон лекцэд үнцэн хоёр хөрөлгөн хэсэгтэй. Тэгэхээр лабораторийн ажил дээр хүүхдүүд бага хуваагдаж хөгжсөн одоо өдөвчийн дагуу тухайн механизмуудыг ажиллуулж үзэрдэг ийм одоо ажлуудыг хийдэг. Ханы хичээлийн лекцийн хувьд бол хүүхдүүд бидний сорилгын дизайныг загварчлахдаа бол хичээлийг бид нар тонгуу ангиар гэдэг арга тонгуу ангийг ашиглая. Ингээдтэй бол онлайнд цорилсан, гар утсан цорилсан Асын сургалтыг үл зөвхөн байгуулъя гэдэг ийм одоо загварчлалыг гаргаад энэ загварчлалын хүрээнд одоо тухайн хичээлийнхэн хөтөлбөрийг сайжруулах лабораторийн томд хөрөнгө сайжруулах ажлуудыг үл үе шатаа хийж ирсэн байна. За тэгэхээр энэ хүү одоо асын сургалтыг бий болгох гар утсуулан одоо онлайн сургалтыг дэмжих одоо видео контентууд шаардлагатай болсон. Тэгэхээр энэ контентуудыг бидний бол бий болохын тулд энэ бол Lightboard технологиг судалж ирсэн байгаа. Тэгэхээр манай техникийн багш нар энэ бол Lightboard технологиг бол 2015 онд хашиглаж судалж 2018 онд анхны загваруудыг гаргаж туршилтын бичлгүүдийг бид нэр хийж гисэн байгаа. Түүнээс хойш бол тодорхой үе шаттай одоо энэ Lightboard-уудыг шинжилгээний технологи сургалт дээр нутгаж хүлж гисэн. Хамгийн сүүлд механик дэвэн сургалт дээр 2021 онд бол цахим хичээлийг бэлтгэх Lightboard студиг бол байгуулсан байна. Lightboard технологи гэж юу юм бэ? Энэ технологийн одоо боломжуудыг та бүхэнд энэ хүү бичлэгээр туршилт. Дэлхийн бусад орнд бас энэ Lightboard технологиг бас сургалтанд ашиглах энэ чиглэлийн үйл ажиллагаа компаниудад зөндөө бий болсон байна. Тэгэхээр Lightboard технологи бид ямар боломж байгааг та бүхэнд хүү бичлэгээр харуулж байна. За YouTube дээр холбосон YouTube бичлгүүдийг оруулж болж байна. YouTube та дүрслэлийг үнэлж болж байна. За энэ зүйн одоо фламаст ашиглахгүй тухайн одоо самбар дээр бол хараа шууд бичих боломжийг харуулж байна. За өгсөн бодлогын хүрээнд үүссэн график анимацийг харуулж байна. Та мэдээж яг видео бичлэг YouTube дээр интернет холбогдож одоо дараах бичлгүүдийг бас яг харуулах ийм боломжуудыг бас Ихо бичлэгэн та бүхэн харж байна. Оставляйте заявку на нашем сайте и приходите записать крутой видеоролик. Новый. За тэгвэл энэ хүү Lightboard технологи ашиглаад механизм зөвхөн бүтээх хичээлдэр би дараахан тоо бичлгүүдийг цахим хичээлүүдийг хийлсэн байна. За энэ бол нэгдүгээр generation гэж бид нэрлэж байгаа. Энэ generation бол уламжлалт одоо бидний одоо самбар дээр бичдэг энэ аргаарсалтай бол адилхан. Ер нь бол инженерийн хичээлүүд бол зурвал бодолт маш их шаарддаг ийм хичээлүүд. Тэгэхээр яг энэ хүү хичээлийг бид энэ хүү Lightboard технологиор бичгэд нэгдүгээр төл энэ хүү хичээлийн үрээн зурвал бичлэг их байгаад та бүхэн харж байгаа юм учраас бол тухайн бичиглэлийн цаг бас яг их байдаг. Тухайн цагтаа багтааж хайн тул бол зарим ойлголтыг бол товч дурдах зарим бичиглэлийг бол тайлбарлаж тайлбарлах замаар гэж явдаг байсан. За дараагийн хөтөлбөрийн дүрс үхий 2 дугаар generation-ийн бичлэг гэдэг бас хэлсэн. Тэгэхээр өөрөөрөвл дөрөв дурдсан инженерийн одоо хичээлүүд маань бол зураг дүрслэл ихтэй. Тэгэхээр тухайн зураг дүрслэлийг оюутнд бүрэн ойлгуулахын тулд бол заавал хөтөлбөрт ийм бичлэгүүд байхын юм шаардлагатай юм байна гэдэг утгаас энэ хүү одоо 2 дугаар төрлийн одоо generation-ийн бичлэг бичлэгүүдийг үл заноо хичээлэр харуулж байна. Нийт зөвхөн бүтээл хичээл. За би энэ төрлийн бичсэн одоо механизмыг болох
Хромтой хөдөлгөөнд агуулга амжилт. Өнөө цаашид бид надад таа хэлье. Цусны за арат менежмент гэдэг нь бол за энэ та бүхэн арат менежмент одоо хөдөлгөөнийг лекц таахын тайлбар зин тэгэхээр энэ хичээлдээ тайлбарлахдаа бид нь хөдөлгөөнт төрслийг харуулж өөрөнд тухайн одоо хичээлийн сэдвүүдтэй холбоотой хөдөлгөөнт төрслүүдийг харуулж ингэснээр бол оюутан бол зөвхөн яг гомд бүдүүж харах биш. За ингээд хүмүүс бүдүүжийн дараа одоо ийм төлөвлөгөөнүүд явагдаж байна. Арат менежмент гэдэг бол ийм хязгаар байдлын англиг л харуулж байна. За доор бол яг та бүхэнтэй холбоотой зургуудыг л харж байгаа шүү. За тэмдэглэлүүд нь сарифсан тэмдэглэлтэй байж болдог. Эхний нь бол энэ одоо энэ төрлүүд угаан хараанд энэ төрлүүд. За дараагийн хоёр бичлэг дээр та бүхэн харж байгаа нь ер нь л нутагт механизмын одоо энэ хөө зураг бол маш одоо зураг л ихтэй юм бүхэн зураг харагдаж байна. Тэгэхээр энэ зураглыг бид нэр энэ зураглыг бид нэр одоо оюутнд илүү оновчтой тайлбарлахын тулд одоо дараах хөдөлгөөн төрслийг бол оруулж ирсэн байгаа та бүхэн харж байна. За дараагийн одоо энэ саний дурдсан дээрх бүх надад энэ хөрөл тухайн одоо онлайн мэдлэгийг оюутнд өгөхийн тулд хөдөлгөөн зураглыг оруулж ирснээр л оюутан тухайн одоо зүйлийн үндсэн агуулгыг тийм ээ илүү сайтар ойлгох ийм боломж харагдаж байна. За энэ хөдөлгөөнт төрс бүхий та видео бичлэгүүдийг бичүүлснээр цахим хичээлийг бичүүлснээр нэгдүгээр нь дараах тав талуудыг олгож байгаа. Нэгдүгээр нь оюутан бол тухайн зүйлийн одоо ойлголтуудыг маш сайн тэгээд авч байна. А 2 дугаарт нь энэ хөө лайтбор бичлэгийн хугацаа бол бүгэнсэж ирж байгаа. Ер нь бол судалгаа явуул лайт аливаа цахим хичээлийг бол нэг 15 минут багтааж бичих. Бичвэл одоо оюудны анхаарал төвлөрөл бол за тэрнээс илүү бичих юм бол оюудны анхаарал төвлөрөл бас буурах юм хандлагатай гэж үздэг. Тийм учраас энэ хөө хугацаанд багтааж хөө бичлэгүүдийг бол багтааж бичих нь бол бас чухал байдаг аа. Ингээд дараагийн хоёр бичлэгэн дээр та бүхэн энэ хүн нутрааны хүрээ мөрийг байгуулах аргуудыг бол тайлбарсан байна. Тэгэхээр доор бол за үндсэн мөчийн тооноос хамаарлаа гэдэг нь энэ хүн одоо хүрээ мөрийгөөр зурагдсан нутрааны энэ хүн одоо хөдөлгөөн төсөвгийн хичээлийн одоо зурвалыг харуулж байна. Та багш мэдээж энэ хүн одоо байгуултыг хийхдээ бол тайлбар давхар ийгэд ингэж явж байгаа тийм ээ. Хөрөнгөлийн онтрны үрэн мөрийг байгуулахдаа энэ индустриалаар ингэж байгуулна гэдэг нь тайлбарлаад явж байна гэсэн. Тийм зэрэг дүүхтер байна. Аман дараагийн одоо дараагийн нэг яаж үйл мэдэн шатлын тухай байна. За мөн түншлэн бидрэн хөдөлгөөний төрс бүхий 2 дугаар генерашныг хэрхэн хийж байгаа талаар та бүхэн товч танилцуулъя. Тэгэхээр энэ зүүн гар талд нь бидний яг бэлтгэсэн эдгээр арга хэмжээлгээд механизмын бэлтгэсэн одоо хичээл маань явж байна. А баруун талд бидний энэ хүү харин дэнд жоо бэлтж байгаа үндсэн одоо бичлэг маань бас явж байна. Өөрөөр одоо яг багшиг яг ярьж байгаа юм. Дурд үзсэн хүү харин дэнд жоолгын эдгээр харин дэнд жоолгын эрдүүцгийн бичлэг маань одоо баруун гарталд үгүй тэгэхээр энэг одоо энэ төрслийг бол багш маань тайлбарлаж байна гэсэн үг тийм ээ. За энэ хөдөлгөөний төрс бүхий инженери 2 дугаар төрлийн одоо видео бичлэгүүдийг цахим хичээлүүдийг бид лайтбординг хичээлүүдийг бичвэлхтэй бол 2 тустай ноутбукийг ашиглаж энэ хүн эхлээд бэлтгэдэг бол энэ хөдөлгөөний төрс бүхий энэ хүү хичээлүүдийн цаг хичээлийн төрслүүдийг эхлээд бэлддэг PowerPoint дээр л хөдөлгөөний төрснүүдийг ямар дэсээр алдаар ярих тайлбарлах вэ гэдгээр бол слайд слайд дээр бэлдсэн байдаг. Тэгэхээр яг хичээл бичлэгтэй хүн самбар дээр бол тэр слайдыг яг давхар өөрөө өддөж гүйлгэх замаар бол давхар бичиж яваа. За энд бол тэр нутгийн хүрээ мөрийг байгуулах хад PowerPoint юм файл маань хэрхэн одоо ямар дэсээр алдаа хийж нэгэн таруулж байна. За тэгэхээр өөрөө өөрхийн өмнө бэлдсэн PowerPoint-ийн файл дээр энийхүү одоо өнөөдрийн үрэн мөрийг байгуулах аргачлалыг алхам алхмаар одоо энэ дөрвөл нийт 9 алхамтайгаар энийхүү
хичээлээ бичсэн байна тийм ээ. Тэгэхээр эхний хатар бол энэ хүү усаа шуум гарч дугаарлалт нь гарч ирдэг л дараа нь яг хээр ядтай тооргийг татаж байна тийм ээ. Тэгээд тооргийн одоо дүрслийг харуулсан дараа нь яг үзэг ордуудыг дүрсэлсэн байна гэх мэтлэнгээр үе мөр гаралж эцсийн байдлаар иск гэдэг одоо зөвхөн дээр бол энэ хүү хичээл маань бол дурлал дүрслэл маань бол бүрэн дуусчих гэсэн тийм ээ. Тэгэхээр та бүхэн энэ хүү 2 дугаар генерашны талайд бодлын хичээл бэлтгэж үзэх юм бол өөрсдийн яг хичээлийн агуулгатай хөрсөн PowerPoint-ийн одоо хөлгөнд зургийг эхлээд бэлтгэх шаардлагатай гэсэн. Тэгэхээр энэ хүү хөлгөнд дүрслэгийг бэлтгэсний дараа тухайн одоо студиэд өөрийн хичээлийн тайлбарлахдаа энэ хүү одоо PowerPoint-ийн файлыг давхар яг өөр нөтбүүктээр ажиллуулж тэр нөтбүүкийнхаа нөтбүүкээ үл нөтбүүкнийхээ дэлгэцийг үл бичих юм шаардлагатай болдог гэсэн. Дараа нь бол яг энэ хүү хоёр бичлэгээ бол өөр хооронд нь edit хийх замаар нэгтгэж нэг видео болгодог. За дараагийн нэг generation бол бид нар 3 дугаар generation гэж хэлээд байгаа. Өөрөөр хэл бодлыг үл одоо програм бааж ашиглаж шалгах гэсэн юм. Хэсэг байна. Өөрөөр хэл механизм зохион бүтээлч хэлдэг бол маш олон төрлийн бодлуудыг хийдэг. Тэгэхээр энэ бодлуудын үр дүн маань ихэн зүв байна уу гэдгийг ойлгох юм бол өөрөө шалгах шаардлагатай. Тэгэхээр тэр бодлын үр дүнг бид нэр бол програм хангамж ашиглаж шалганаа гэж. За нэгдүгээр төрлийн багш бол тухайн бодлыг бол энэ хүн самбар дээр бол тайлбарлаж бичсэн байна. А ингээд бодолт маань дуусан байна. Тэгэхээр энэ бодлын үр дүнг бид нэ програмын хангамж шалгах гэж байна. Тэгэхээр өөрөөр аливаа оюутны хувьд бол тухайн бодж байгаа бодлт маань зөв байна уу, буруу байна уу, тийм ээ гэдгийг бол өөрөө мэдэх юм шаардлагатай. За бид нэр бол энэ өгсөн механизмыг тодорхой масштабтаар нэг яз нэг гэсэн масштабтаар хуу програм дээр одоо зургаж байна. За тахиролын одоо ирэлтийн төвийг энэ таруулж байна. За тахиролын үзүүрийн зэг. За дээр болзоны байрлалыг тус тус одоо энэ хуу програм дээр байрлаж байгаа хэрэг хэвлэ. Эрөөд энэ хүү механизмын бодит хэмжээг 1:1 гэдэг масштабаар энэ хүү програм дээр зурж чадах юм бол програм хангаж байна. Энэ хүү бодлын үр дүн яг зөв харуулна гэсэн үг байна. За, тахируулын үзүүрийн зэрэглэлээ. За, одоо Паулзоны байрлалыг тодорхойлж байна. Энэ хүү програм нь л энэ бодлыг хийхээс гадна энэ хүү механизм бол бас тодорхой хөдөлгөөнд оруулдаг. Өөрөөр бид нар энэ хүү климат бүдүүлжийг хоёутын хараад бол одоо ямар хөдөлгөөн өмчүүд маань ямар хөдөлгөөн хийж байгаа гэдгийг бол заримдаа бол ойлгож чаддаг. Тэгэхээр энэ программын тусламжтайгаар бид энэ хүү өмчүүдийн хөдөлгөөнийг бас хоёутанд харуулах ийм боломж бол харагдаж байна. За одоо бидний энэ хүү өгсөн климат бүдүүлж маань энэ хүү программын тусламжтайгаар одоо энэ загвар маань гарч ирсэн байна. Одоо энэ хүн загварыг бид нөгөөцэн яг үнцэг хурдаар заримдны яг эсрэг эргүүлье. За ингээд та бүхэн харж байна. Энэ хүн механизмын тарифтаар одоо энэ механизмын хөдөлгөөнийг харуулж байна. Харин хөдөлгөөний най за өөрөөр тахируул маань бүтэн ирж байна. Хоол зам маань хөдөлгөөний дэмжлэгийн дагуу тавьчих гэсэн тийм ээ. За одоо бид нэр за ингэж энэ хүү програм ашиглаж хөдөлгөөнд хөдөлгөж байгаа тохон үед энэ хүү одоо бодлыг илүү ойлгохын тулд энэ хүү програм аавч бол бас тун тусалцаа үзүүлж байна. За одоо бид нэр гол зорилго бол энэ хүү бодлыг шалгах хэрэгтэй. Өөрөөр бидний одоо энэ хүү бодлоор хий гарсан үр дүн маань энэ хүү программын үр дүнтэй бол одоо хэдэн хувийн алдаатай таарч байна вэ гэдгийг шалгаж байгаа. Шалгаж байгаа. За ингээд эндгээр одоо яг мөчлөн яг кемат хосоодын одоо шугам модулын үзэх хурдуудыг энэ хүү
За мэдээж програм болон одоо юуны одоо энэ палааны арга хэмжээнд тодорхой алдаа гарч ирж байгаа тийм ээ. За тэр алдаа бол зөвшөөрөх хэмжээнд байх шаардлагатай. За гихмэслэнгээр бид тэр энэ хүү хичээлийн хүрээнд эдгээр бид алдсан бодлогуудыг ол энэ хүү програм хангамжийн тусламжтайгаа давхар шалгах ийм одоо дайдбордын бичлэгүүдийг л хийсэн байнамаа. За тэгээд тэнгийн механикийн техникийн хувьд бол инженерийн одоо суур хичээлүүдийг ордог. Тэгэхээр манай тэнгийн багш нар бол энэ хүү цахим хичээлийг бол бэлдэж энэ цаг тахалтай үед бол ойднууд бол энэ хүү хичээлээ бол үргэсэн байгаа. Нийтдээ бол одоо 132 цахим хичээлийг бол өнгөрсөн хугацаанд бол бэлдэж ойднуудад үргэсэн байгаа. Тэгэхээр та бүхэн дараах одоо YouTube-ийн одоо линк орж энэ хүү цахим хичээлтэй танилцаж өөрсдийн хичээлийн хүрээнд цахим хичээлийг хийх ийм одоо туршлагыг үлдээс судалж байна. Энэ хүү үйлчлэхээр өөрийн туршлагыг та бүхэндээ хуваалцахыг зорилоо. Техник технологи өндөр хурдтай үйлч байгаа үед оюутны шаардлагатай мэдлэг ур чадварыг олохын тулд багш бид нар энэ хүү техник технологиг маш хурдтай сурч эзэмших ийм шаардлага болж байна.